За танилцуулгыг уншъя. За Хинтээ аймгийн Бэрхийн уурхай нэр бүхий 112 иргэний итгэмжлэгдсэн төлөөлөгчдийн алтан гэрлээс Монгол улсын их хурлын удирдлага болон өргөдлийн байнгын хороонд хандан ирүүлсэн өргөдөл гомдлыг байнгын хорооны даргаас улсын их хурлын гишүүн Д Батбаяр бит хоёрт судал санал танилцуулахаар хуваарлсан. За Бэрхийн уурхай 1954 онд байгуулагдсан. Уурхайн асуудлыг 2004 он хүртэл төрийн өмчийн хороо хариуцжээсэн. 2004 оны 4-р сарын 29-ний өдөр худалдан авах гэрээ байгуулан өмчлөгчийн эрхийг шилжүүлж Бэрхүүл ХК аливаа үүргийг хариуцах болж Бэрхийн уурхайд ажиллаж байсан байгаад үйлдвэрлэлийн асуудал мэргэжлээ шалтгаалсан өвчин улмаас хөдөлмөрийн чадвар алдагдсан иргэдийн асуудлыг хариуцах эзэр нь тодорхойгүй болсон байна. За Хинтээ аймгийн Бэрхийн уурхайчдын төлөөлөл асар их хүч төрийн бус байгууллагын тэргүүн Д алтан гэрэл одоогор 88 нэхэмжлэгчтэй итгэмжил олгосон ба алтан гэрэл нь 2007 оноос Монгол улсын ерөнхийлөгч, Монгол улсын их хурлын дарга, ерөнхий сайд болон улсын их хурлын гишүүд, нийгэм хамгаалал хөдөлмөрийн яам, төрийн өмчийн хороонд удаадараа асуулыг тавьж хандсан байна. Хөдөлмөрийн тухай хуулийн 97 дугаар зүйлийн 97-гийн 1-ийн 4 дахь заалтыг үндэслэн 2001 он, 2003 он, 2007 онуудад улсын хэмжээгээр 2659 онд 610 гаруй сая төгрөг, 2011 онд 1731 хүнд 486 сая төгрөг, 2012 онд 337 онд 94.6 сая төгрөгийн нөхөн төлбөрийг уурхайчдаас тус олгосон. Үүний дотор Хинтээ аймгийн Бэрхийн уурхайд ажиллаж байсан 188 иргэнд 2003 онд 59 сая төгрөг, 2007 онд 18 сая төгрөг, 2011 онд 245 хүнд 68.7 сая төгрөгийг засгийн газрын нөөц хөрөнгөөс олгожээ. 2013 онд үйлдвэр хөдөө аж ахуй яам төрийн өмчийн хорооноос ажлын хэсэг байгуулж ажилласан бөгөөд уг ажлын хэсгээс нийт 196 хүнд 4.5 тэрбум төгрөгийн нөхөн төлбөр олгуулах асуудлыг засгийн газарт тавьж шийдвэрлүүлэх дүгнэлт гаргасан байна. Мэргэжлийн хяналтын ерөнхий газар 2015 оны 9-р сарын 18-ны өдөр 52858 тоот албан бичгээр нөхөн төлбөр олгох асуудлыг дэмжсэн байдаг хэдий ч тухайн үеийн засгийн газрын шийдээгүй байна. Бэрхийн уурхайчдыг төлөөлөн Д алтан гэрэл уурхайчдад олгох 2 удаагийн нөхөн төлбөрт 4 тэрбум 513 сая 480,334 төгрөгийг засгийн газраас гаргуулах асуудлаар 2017 оноос нийслэлийн Сүхбаатар дүүргийн шүүхэд хандаж шүүхийн үйл ажиллагаанд засгийн газрын итгэмжлэгчийн төлөөлөгчөөр төрийн өмчийн бодлого зохицуулалтын газар хөдөлмөр нийгэм хамгааллын яамнаас төлөөлөл оролцож байсан. За нийслэлдэх захиргааны хэргийн анхан шатны шүүхийн 2002 оны 5 дугаар сарын 26-ны өдрийн 0404 шийдвэр, захиргааны хэргийн дав заалтах шатны шүүхийн 2022 оны 8 дугаар сарын 25-ны өдрийн 570 дугаар магадлалаар Бэрхийн уурхайд ажиллаж байхдаа үйлдвэрлэлийн осолд мэргэжлээ шалтгаалan өвчний улмаас хөдөлмөрийн чадвар алдсан нас барсан иргэдэд нөхөн төлбөр олгох эсэх асуудлыг зохиогч урмын дагуу шуурхай шийдвэрлэхийг Монгол улсын засгийн газар даалгасан байна. Дээрх шийдвэрийн дагуу гэр бүл хөдөлмөр нийгэм хамгааллын яам ажлын хэсгийн хөдөлмөр нийгэм хамгааллын сайдын 2023 оны 12 дугаар сарын 6-ны өдрийн А174 дугаар тушаалаар байгуулагдсан бөгөөд улмаар 2024 оны 4 дугаар сарын 18-ны өдрийн А79 дугаар тушаалаар ажлын хэсгийг шинжилэн байгуулан ажиллуулсан. Гэр бүл хөдөлмөр нийгэм хамгааллын яамны салбарын хяналтын хилцээс Бэрхийн уурхайд ажиллаж байсан нэхэмжлэгч нэр бүхий 112 иргэдэд олгох нөхөн төлбөрийн хэмжээг Монгол Улсын засгийн газрын 2023 оны итгэл зүйр шинжилэн тогтоолд өөрчлөлт оруулах тухай 238 дугаар тогтоол заасан цалингийн итгэл зүйрийг ашиглан тооцоолоход 9 тэрбум 450 сая 196,866 төгрөг байна. Тус ажлын хэсгээс нийгмийн даатгалын сангаас олгох үйлдвэрлэлийн осол мэргэжлээ шалтгаалсан өвчтний тэтгэвэр тэтгэмж төлбөрийн тухай хуулийн 3.1-ийн 1 дахь заалт нийслэлдэх захиргааны хэргийн анхан шатны шүүхийн 2022 оны 5 дугаар сарын 26-ны өдрийн 0404-гээр шийдвэрийг тус үндэслэн нөхөн төлбөр олгох тухай засгийн газрын тогтоолын төслийг боловсруулж засгийн газрын хуралдаанаар хилцүүлэхээр 2025 оны 11-р сарын 17-ны өдөр хүргүүлсэн байна. Иймд уг асуудлыг өргөдлийн байнгын хорооны 25 оны 12 дугаар сарын 2-ны өдрийн хуралдаанаар хилцэж үр дүнг Монгол Улсын засгийн газарт байнгын хорооны албан бичгээр хүргүүлэх саналтай байна.